иргэний агаарын хөлөг за хөдөлгөр болон бас бусад сэлбэг хэрэгслүүдийг гайлын болон нэмэгдсэн өртгий албан дотроос чөлөөлөе гэж байгаа юм байна. Энэ одоо бодлогыг дэмжиж байгаа. За энэ иргэний агаарын хөлбүй онгоцны одоо эдэнгүүдийг сэлбэг хэрэгслийг татвараас чөлөөлснөөр ер нь ямархуу одоо эрэг үр дүн гарах вэ? Энэ дээр нэг тодорхой хариулт өгөөч. Өөрөөр хэлэх юм бол үндсэндээ татвараас чөлөөлөхдөө тэр хэмжээгээр одоо зардал буурна. А тэр хэмжээгээр зорчих тээврийн тээцний үн, онгоцны одоо плетний үн бас буурах ёстой. Ийм одоо тооцоо судалгаа ямархуу тооцоо судалгаа хийгдсэн ба. Ялангуяа одоо аслагдсан аймагуд руу нисэж байгаа нислэгүүд за олон улсад нисэж байгаа нислэгүүд дээр одоо тодорхой тээцний үн хямдрах юм бололцоо олон бүрдэхөө. Бүрдэх ёстой байх тийм ээ. За нөгөө талаас нь бас нислэгийн тоо олон онгоц орж ирээд олон нислэг нисчлээвэл олон улс руу олон аймаг руу нисчээвэл бас Монголын ард иргэдэд хэрэгтэй. А нислэгийн тоо одоо хэрэг зэрэг нэмэгдэх бас бололцоо олон бүрдэх бас ийм зорилго агуулж байгаа ч ойлгож байгаа. Өөрөөр хэлэх юм бол иргэний агарын тээврийн салбарт одоо өрсөлдөөнийг бий болгоё. Иргэний агарын тээврийн салбарыг бас ачааллыг бууруулъя. Ингэснээр одоо нислэгийн үнэ буурах замуу одоо нислэгийн тоо нэмэгдэх ийм бололцоо оломж их бүрдэх ёстой шаардж байгаа. Энэ талаар тодорхой үр дүнгууд яаж гарах вэ гэдгийг хариулж өгөөч. Хоёрдугаарт нь бид нар бас шинэ нисэх буудалтай болсон, шинэ нисэх буудлаас гадна бас аслагдсан бүс нутагт байгаа ялангуяа одоо ховдын одоо нисэх буудал гэдэг юм уу. Энэ нисэх буудлаас олон улс нисэх тийм бодлогыг бас хэрэгжүүлэхээр бас засгийн газрын үйл ажиллагаа хөтлөлт туссан. Энд гадагшаага одоо карго онгоцуд нисэж болж байна. Олон улсын бас зорчих тээврийн онгоцуудыг бас буулгаж болж байна. Замуу бас гадагшаа дотгошоо одоо заавал одоо Улаанбаатараа дамжихгүйгээр аслагдсан бүс нутгийн иргэд тухайн бүс нутгаас бас одоо Орос руу, Хятад руу, Солонгос руу, Казахстан руу, Турк руу нисэхтийн бололцоо оломжийг бүрдүүлэх зорилго тав бид мөрийн хөтөлбөр баталсан. Энэ мөрийн хөтөлбөрийн одоо засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрийн заалтыг хэрэгжүүлэх талаар одоо ямархуу бодлого гарах хэмжээ авч хэрэгжүүлж байгаа вэ? Энэ талаар бас нэг хариулж өгөөч. Зам дээр юм иргэний нисэх хэрэг яваа. За 82 Жолобсрынгийн Бат эрдэн зам тээврийн явны төрийн дарамчин байна. Зам тээврийн хөвлийн явны. За бямцаг төгшөний асуулт дэрвэлээ. За ер нь энэ иргэний агарын тээврийн хөдөлгөөг манай бид нар олон улсын конвенцт 18 онд нэгдсэн. Тэгээ энийхээ дагуу зохицох процессийн үйл ажиллагаа ингээд явуулж байна. За өнөөдрийн одоо оруулж ирж байгаа хууль тогтоомжийг хэрэгжүүлснээр хэд хэдэн одоо ач холбогдолтой юм а гэж үзэж байгаа. Нэгдүгээрт бол энэ иргэний агарын тээврийн парк шинжилтэд холбоотой асуудал бол нэлээд тулгымцсан асуудал байж идэг. Тийм учраас энэ олон улсын төвшөндөд парк шинжилтийн асуудлыг ярьж хөөрөх, шинжлэх одоо энэ боломж бол бүрдэнэ гэж. Хоёрдугаарт энэ парк шинжилтэд холбоотойгоор одоо иргэний агарын тээвэр салбарт одоо баримтлагдсан үндсэн одоо үйл ажиллагаа бол энэ аюулгүй ажиллагаа, хөдөлгөөний аюулгүй байдал гэдэг. Энэ хөдөлгөөний аюулгүй байдал, аюулгүй ажиллагаа бол одоо нэмэгднэ гэсэн ийм ач холбогдолтой. За дээрэс нь та үн тарифтай холбоотой зүйл очиж байгаа учраас ер нь энэ иргэний агарын тээвэр дээр одоогийн одоо схемээр явж байгаа юмд бол үйлчлэгээ, засвар үйлчлэгээ, тоног төхөөрөмж, сэлбэг хэрэгсэлгээд энэ зүйлүүд бол нэлээд тийм дарамт авчирдаг. Тийм учраас бидний тооцоололоор дор хойж 10% энэ зардал буурна гэж ингэж үзэж байгаа. Тийм учраас зардал буурч байгаа учраас бид нар бол зорчигчдоо нэмэгдүүлэх ай тогтоо үйлчлэгийг бүрдүүлэх юугаа нислэхээ нэмэгдүүлэхэд бол тодорхой хэмжээгээр бас энэ зардлыг бууруулах боломжтой гэж ингэж үзэж байна. За дээрэс нь энэ бидний нэг дутагдaltaа тал бол энэ дадлагжуулах, мэрэгшүүлэх ийм техникийн сургалтуудыг бол эх орондоо хийх юм боломж болцоо жоохон хязгаарлагдмал байдаг. Яг тэгэхээр энтэй холбоотой тоног төхөөрөмжүүд маш өндөр үнэтэй байдаг учраас эн тоног төхөөрөмжүүдийг одоо эх орондоо суурьшуулж энд нутагшуулах дээрэс нь энэ сургалтыг олон улсын төвшөнд зохион байгуулах ийм одоо боломж бололцоо бол бүрднэ гэж ингэж үзэж байна. За хоёр дахь асуултанд хариул. Ер нь орон нутгийн хувьд ховд уус дорнод өмнө говь гэсэн ийм чиглэлийн орон нутгийн нисэх буудлуудыг бол олон улсын төвшингийн нисэх буудлууд болж одоо өргөтгөх ийм зорилт тавиад ажиллаж байгаа. За энэ жилээс бол ажил ингээд эхлээд явна. За энэ дээр олон улстай холбоотой зүгээр одоо бол бид нар жишээлх юм бол увсаас одоо кизэл рүү шууд нислэх нислэгийг нээх асуудлыг ярилцаа зарчмын хувьд бол тохиролцсон. Тийм учраас орон нутгийн нисэх буудлуудаа бол хөлийн ойролцоох бүс нутгийн төвшөнд нь
шууд нислэгийг хийх бүрэн боломжтой нэгнэ гэж ингэж үзэж. Айл. За сандгийн мемцэгч нь тодорхойлээ. Тэгээ орон нутгийн эсэх буудлуудаас олон улсын нислэг хийх асуудал дээр тэр Ховд Баян Улгийн аймагуудаас Казахстан руу одоо маш иргэд ихэр ирж очдог зорчдгоо. Энэ чиглэлийн нислэг одоо нэг шаардлагатай байгаа. За мөн одоо бас арабын орнууд ойрхон орнуудын улсууд руу баруун аймагуудаас одоо хоньны хурганы мах гаргаад эргүүлээд одоо жимс жимсгэн гээд хоёр талдаа одоо ачаа тээр карго тээр одоо хийгээд нэг талдаа одоо илүүдэлтэй байгаа гэдэг юм уу хонь малын гаралтай малаа үнд хүргэх а нөгөө талдаа одоо бас өндөр үнээр хөдөлж авдаг жимс жимсгнээс гаднаас оруулж ирэх гэх мэтээ одоо ачаал бүрэлдэхүүн нислэгүүд байгаа юм л та. Тэгээд эдгээр дээр ягаад та бүхэн анхаарахгүй байгаа. Кизил усны нислэг бол бас байж болох бах. Гэхдээ тэрнээс илүү одоо илүү ач холбогдолтой бас томоохон нислэгүүд байгаа даа нэлээ. Энэ тал дээрс ямар бодлого цааш хэрэгжүүлэх юм бэ? За хэ ойлгоо. За 82 Чалбасрынгийн Батэрдэн зам тээврийн хөлийн яамны төрийн нэрэмжин байна. За бион цогтгчийн асуулт нэрвэл ер нь өмнө нь бид нар Баян Улгийгөөс Казахстан руу шууд нислэг бас нисчээсэн. А тэгээд энэ бас тодорхой төвшөнд яригадад ингээд төр гормоор хаагдсан байдалтай байж байгаа. А ер нь бол тантай санал нэг байна. Ер нь энэ ачаа тээвэр энэ эргэлтийг бол одоо энэ орон нутгийн төвшөнд хил залгаа аймагуудтай орнуудтай бол хийхэд бид нар бүрэн болцоотой гэж үзэж байна. За хангагийн болорч олон шүү. Асуулсан. За бид дотооддоо хийж үйлдвэрлэж